За шүүх эрх мэдлийн байгууллагын хараат тус байдлыг хангах үүднээс засгийн газрын нэг яам тэр дундаа магадгүй нэг шинжээч гэдэг юм мэрэгжилтний ам нь багтаж биш хувь зүйн мянган оронд асуудлаа танилцаад энэ ерөнхий зарчмын дагуу улсын төсөв дээр оруулж ирэх боломжийг энэ шүүх эрх мэдлийн байгууллагуудад өгнөгөөд байна. Гэхдээ би яг энэ зүйлээс нэг зүйлийг асууя. Өнөөдөр бас улсын эдийн засаг бас тийм амаргүй дүү байна. Тэгэхээр ерөн зүгээр та хэдийн маань оруулж ирж байгаа энэ төсвийн саналыг харахаар бас тодорхой хэмжээнд бас төсөв жоохон нэмэгдэх талтай байна. Энэ нэмэгдэж байгаа саналууд маань яг ямар үндслээр ямар хэрэгцээ шаардлага бий болоод нэмж байгаа вэ? Энийг бас хууль зүйн 3-ны гишүүд бас шийдвэр гаргахад итгэл үнэмшил төрөх үүднээс бас нэг тодорхой яг тайлбарлаач. Яг цалин үндэсний урсгах зардал дээр ингэж байгаа. За эсвэл яг сая Эрдэнэ дарга бас тодорхой асуулаа та. Ерөн зүгээр тодорхой тоног төхөөрөмж гэдэг юм уу? Эсвэл засгийн газраас бас энэ хангард ордныг шилжүүлж өгсөн шүү дээ та бүгдэд. Энтэй холбоотой засвар үйлчилгээ янз бүрийн маях гэдэг нь яг бас тодорхой мэдээлүүд өгмөр байна. Сүүлдээ энийгээ хэдүүлээ ингээ бас яг ярилцах тэр механизм энэ гоё ил тод бас үнэлтэд байж ихгүй бол за хувь зүйн мянган ороо ерөнхийд нь орж танилцуулаад цогцдог. Сангийн аам нь орж ирээл бас дараа нь ингээ ярихад ч гэсэн эвгүй байдал байгаа. Тэгэхээр би бол бас та нөхдөд бас хуулиар олгосон эрх хэмжээний асуудлыг бас бодиттой үнэлтэд бас нэмэгдүүлж байгаа тэр зардлуудаа яг тайлбарлах ёстой гэж бодож байгаамаа. Тэгээд ерөн зүгээр шүүхийн захиргааны ажилтнууд бас жоохон сүүлийн үед хит бас данхаах ошрох тал байна. Энийг шүүхийн ерөнхий зөвлөл дээр 30 хүнтэй орон дотоо байсан бол одоо ингээд 150-60 хүнтэй байна. Улсын дээд шүүгч гэсэн дэрэгдээ судалгааны хүрээлэнтэй улсын дээд шүүхийн шүүгчид маань хүртэл 2-3 туслагтай болцсон байж байгаа. Тэгэхээр ерөн зүгээр цаашдаа бас нэг жоохон энэ хуулийн зохицуултын дагуу энэ ач холбогдол нь гарч ийн үү? Ерөн зүгээр бас заримдаа шүүх эрх мэдлийн байгуулагч гэсэн бас ялгаагүй хэмэлт ирдэг баймаар байгаа шүү. Тэрнээс биш орон тоог л нэмэгдүүлж явах ёстой гэдэг хандлагаар бас ярмааргүй байгаа. Зардлыг дандаа нэмэгдүүлж гэдэг хандлагаар бас ярмааргүй байгаа. Тэгэхээр энэ бас зүйлүүдийг бас гишүүдэд ямар үндслээр энэ зардлаа төсвөө энэ жилийн үед нэмж орж ирж байгаа юм бэ гэдэг зүйлийг бас маш тодорхой хариулж өгөөч гэж хүсэж байна. За, гишүүний асуултанд Заяа Илгэр дарга ажлын хэсгийн 3 микро. За, баярлалаа. Эрхэм гишүүний асуултанд хариулъя. За, энэ шүүхийн улсын дээд шүүхийн төсвийн хувьд хоёр гол төсөв урсгал төсвийн ангилал өсөж байгаа юм. Цалингийн зардлын төсөв болохоор яагаад өсөж байгаа гэхээр нэгдүгээрт өнгөрсөн онд нийт төрийн албаагчдын цалин хөлс нэмэгдсэн, шүүхийн салбарын албаагчдын цалин хөлс мөн нэмэгдсэн. Тэ холбоотой. За үүнээс гадна хангард ордон руу нүүр шилжих үед хуучин бол хангард ордны ашиглалтыг 60-аад хүний оронтойдоо зохион байгуулж явдаг байсан юм билээ. Гэхдээ энийг бол бид нэр 50%-аар л оруулж ирж байгаа. Үйлчлэгээний албаагчдаа тэгж өндөр нэмэгдүүлээгүй бас хэмнэлтийн зарчмыг барьж байгаа. За улсын дээд нийт шүүгчдийн зэрэг дэвийн хувьд бол хуулинд байгаа боловч нөгөө журам батлагдаагүй юм учраас энийг бол тусгаагүй ерөөсөө. Тэгэхээр цалингийн хувьд бол одоогийн батлагдсан байгаа яг л тэр хэмжээгээрээ орон тоогоороо үржүүлэл орж ирж байгаа. За манай хувьд бол онцлогтой шүүгчийн судлаач туслахын оронтой бол ямагт хэмнэгдэж ирсэн. Тэгэхээр энэ ч гэсэн өөрөө бас энэ жил эх жил хэмнэгдэх байх. Гэхдээ цалингийн зардал бол ерөөсөө ганц шилжүүлэн зарцуулж болдоггүй. Хэмнэлт нь улсдаа ингээ буцаад хураагддаг. Тийм л ангиллын зардал учраас оронтойгоороо бодоод ороод ирсэн байгаа. За хоёр дахь зардал өсөж байгаа юу бол хангард ордон руу ордны ашиглалтын зардал өсөж байгаа. Хуучин манай барилгаас бол 2 илүү дахин том учраас ашиглалтын зардал бол бага хэмжээгээр өсөж байгаа. За шүүхийн академитай холбоотой хариултыг Эрдэнэ чимэг захирал өгнө. За ажлын хэсгийн 2 дахь микро. За шүүхийн академийн захирал Эрдэнэ чимэг байна. Сайн зориг гишүүний асуултанд хариулъя. За шүүхийн академийн хувьд бол энэ жилийн өсөлттэй байгаа зардал нь цалин үлсний зардал болон хичээл үйлдвэрлэлийн зардал 2 өссөн. Бусад зардлуудыг бол бууруулсан үзүүлэлттэйгээр тооцоолж орж ирсэн байгаа. За цалин өсөх болсон үндслэл бол засгийн газрын тогтоолоор шүүхийн сургалт судалгаа мэдээллийн академийн нийт ажилтнуудын цалин өссөн учраас яг тэр өссөн дүнгээрээ эх жилийн төсвийг тооцоолж үзэхэд цалингийн өсөлт бол харагдаж байгаа. Харин хичээл үйлдвэрлэлийн дадлагын зардал 350 сая төгрөгөөр өсөж орж ирсэн. Энийг тооцоолж үзэж байгаа шалтгаан нь
шүүхэд шинэ шүүх байгуулах тухай хууль батлагдсантай холбоотойгоор тойргийн шүүхүүд дээр шүүгч нар эрүү иргэний хэргийг одоо аль алийг нь шийддэг болсонтой холбоотойгоор бид нар сургалтыг бол нэмэгдүүлсэн хэлбэртэйгээр зохион байгуулах шаардлага үүсэж байгаа. Мөн 2026 оны 1 сарын 1-ээс гэрүүлийн шүүх байгуулахтай болсонтой холбоотойгоор тухайн шүүх За одоо Лавсрынгийн Соронзон болд